За, хилцгийг бол дэмжиж гээ. Нэгдүгээрт. А хоёрдугаарт гэх юм бол энэ манай ажлын хэсэг бас айгүй буруу тайлбар хийлээд байгаа шиг байна. Хууль ойлгоогүй юм уу? Эсвэл манай энэ үндсэн хуулийг тэг буруу тайлбарлалцсан юм уу? Орхон гэд өөрийн хил хязгаартай одоо нин үг хэлэхэд 21 аймаг дотор ордог аймаг байсныг орхон гэдэг нэрээр өөрчлөөд Эрдэнэ хот болсон. Тэр өөрийн хил хязгаар зистэй шүү дээ. Тэгэхэд манай одоо ажлын хэсгийнхэн одоо айгуул Эрдэнтийн ч юм маргааш айгуул ориод басаад байна. Бид булганы одоо нэг нэгж юм уу? Одоо булганы эсвэл төвн Эрдэнэ тийм үү? Ийм л яриа болох гэдэг хөө. Булган аймгийн Эрдэнэ хот гэж биш. Эрдэнэ тул тусдаа хот болно гэд бид бүр ярьж байгаад үндсэн хууль дээр маргаж байгаад бүр нэрээр нь оруулсан шүү дээ. Тийм учраас энэ бол тусдаа газар одоо тусдаа засаг захиргааны нэгжийн хувьд бол Эрдэнэ тот гэсэн засаг захиргааны нэгж явнаа. За хоёрдугаарт нь юу тийм учраас би бол одоо удахгүй нь 20 онд Эрдэнэ хотын хөгжлийн тухай хууль гэж оруулахаас өөр арга байхгүй. Эрдэнэ хотын тухай хууль гэж оруулахгүй болохгүй юм байна л да. Тэгвэл дангаараа хотын хууль гэдээ оруулчих юм бол онцлогийн хувьд болохгүй юм байна гэдгийг ойлголоо. Хоёрдугаарт нь газар нутгийн хувьд аваад үзэхээр сая манай тэр Эрдэнэ Булган аймгийн сонгогдсон Батэрдэнэ гишүүн булганыхандаа таалагдах гэж буруу яриадах шиг байна л да. Би бол юу гэж ойлгож байгаа бөгөөд Булган аймгийнхан бол бугдтаал баймаар нь хялгантай баймаар нь гэдэг байдаг юм бишээ. Ерөнхийдөө үр хүүхд сургуультаа бол Эрдэнэтэд ирээд хүүхдүүдээ сургачдаг, эмнэлэг үйлчилгээг бол Эрдэнэтээс ирээд авчдаг. За яг хуу ерөнхийдөө паспортн дээр бугдтыг хялгантыг гэдэг байгаа ч гэсэн ихэвчлэн бол Эрдэнэттэй ерөнхийдөө хамааралтай байдаг. Зөвхөн газрын маргаа, мал хунрын асуудал болохоор манайх булганых, манайх хялгантых гэж явцдаг байхгүй юу? Булганы бугдтых гэд. Тэгэхээр иймэрхүү нөхцөл байдлууд байгаа учраас яах аргагүй хотын статусаа бий болгосон бол хот газрын одоо эдлбэр газар гэж нэрлэнэ үү? Эсвэл хотын газар гэж нэрлэнэ үү? Энэ хотын өнөөдөр зайлшгүй газартаа болохоос аргагүй. Ингээ газартаа болгохын тулд бид нэр хотын ерөнхий төлөвлөгөөтэй болох хэрэгтэй. Хотын захирагчтай болох хэрэгтэй. Хотын төсөвтэй болох хэрэгтэй. Ингээч хотчийн өвнөөхөөс биш Булган аймгийн хажууд байгаа нөгөө нэг хот аймгийн төвдхэг улсын чанартай хот гэсэн Эрдэнэ гэдэлцээ одоо тэрийгэ үндсэн хуулийн дээр тэгвэл үндсэн хуулийн дээр бичиж яах юм? Үндсэн хуулийн дээр хот гэд тусдаа статус оруулсан. Юугаа тусдаа статус оруулсан? Аймаг тусдаа статус оруулсан учраас яах аргагүй тусд нь бие даасан нэгжтэй болгоод явуулахаас өөр гац байхгүй. Тийм учраас Эрдэнэт бол бие даасан одоо хуультай, газартай, төсөвтэй, дээрэс нь одоо юу гэдгийг төлөвлөгөөтэй, өнөөдөр юу гэдэг хотын төлөвтэй гаргасан хотын самтай ингэж явж яж энэ чи Эрдэнэ чи хөгжлийн цогц судлага явна гэхээс биш. Зүгээр л нэг Булган аймгийнхаан буланд байж байгаад Эрдэнэт гэдэг хот гэдэг нэг үг нь гурван үсгэнд нь чухал болоод яваад байгаа юм шиг ойлгож болохгүй. Үндсэн хуулийн дээр хилцсэн зарчимчдэр, бусад үгэнчдэр хот болвол өнөөдөр үгсэн тэр үгэнд эрдэнчүүд биш, хот гэдэг статус нь чухал гэдэс. Тэгээ тэр статусыг оруулахгүй бид чинь үйлдвэр дагжих хот байгуулсан шүү дээ. Үйлдвэр байхгүй болчоод одоо яах юм? Байгалийн байлаг барагдана, малын буян мэрэгдэнэ. Байгалийн байлаг чинь дуусчихвал яах юм? Тийм учраас энэ байгалийн байлаг байгаа энэ үйлдвэр дээрээ суурилсан хотын хөгжлийн хууль гэж цогцоор нь гаргаад хот төлөвлөлтийнхөө аргыг тодорхойлоод хотын ерөнхий төлөвлөгөөгөө боловсруулад ингэж явахгүй бол зүгээр л нэг юм хариуцлагагүй ингэж ярьж болохгүй шүү. Энэ бол манай эрдэнчүүд бол таны одоо хариултыг бол буруу хэлсэн байхаа гэж бодож байгаа. Бүх эрдэнчүүдээс асуугаарай. Жаргалант одоо тэр бол тосгон байна уу? Эсвэл одоо сум байна уу? Би чинь баян өндөр жаргалант хоёрхон сум байна шүү дээ. Тэгвэл одоо энийгээ бид нар хотоороо дүүрэг болгоно, хороо болгоно, тэгээ цаашаагаа явна. Тийм учраас энэ үндсэн хууль бол батлагдсанаас хойш бол одоо иргэцэн үндсэн тавигдлаа гэж бид ойлгоод байгаа. Тийм учраас би энд чи Эрдэнэтгийч одоо яриад идэг чинь тэнд хуулийн иргэцэн үг гэхн бичгийг боловсруулах гэдэнд суугаад байгаа байхгүй юу? Ба өргөн барих гэж суугаад байгаа байхгүй юу? Тийм учраас өнөөдөр энэ бугдын хялгантын газрыг булааж авах гэдэг байгаа биш. Цогцоороо тэр хавиараа нэгдсэн хөгжлийн бодлоготой орох гэж л яриад байгаа шүү дээ. Нэгдсэн хөгжлийн бодлоготой. Тийм учраас Булган аймаг бол одоо болдгсон бол Булган аймаг бол Эрдэнэттэй нийлчмээр л амлалтай. Төв аймаг Улаанбаатараа дагаад сайн хөгжсөн юм хаана байгаа юм бэ? Улаанбаатарт ингээл зохиулаад яваад байдаг. Булган Эрдэнтийн бөөрөнд байгаад бас л ойлгохтой биш л байж шүү дээ.
Бэлэгдэх шүү. Үгүй л нь.